자, 썼어야. 자, энэ Монпе нэг Монпе хоёр гэдэг энэ зээлийн асуудал орж ирж байна. Тэгээд сая дүнгийн сонслоо. Тэгэхээр ер нь энэ төмөр замтай холбоотой асуудал дээр ер нь энэ салбарын сайд яамныхнаас бас тодруулж асуух ганц хоёр зүйл байна. Энэ гэрээ анх одоо 1949 онд байгуулагдсан. За, энэс ч хойш одоо бараг хэдэн жил өнгөрч байна те? 70 орчим жил, 70 гаруй жил болж байна. За, тэгээ энэ Монгол Орос хоёрын энэ төмөр зам дээр байгаа энэ нөгөө 50-50 гэдэг хувь цааштай ер нь яах юм бэ? Манай улсын нутаг дэвсгэр дээр явж байгаа одоо төмөр замын асуудал. А бусад улсуудад тухайн үед одоо соц нийгэм гэж байсан тэр үеийн улсуудын төмөр замууд бол бүгдээрээ тухайн улсуудаа 100% шилчгэн шилжээ, зарим нь одоо багасаг хувь үлдэгдэлтэй ингээд яваад байдаг. Манайд болохоор 50-50% гээд яваад байдаг. Тэгэхээр бүхэл бүтэн одоо улс байж энэ төмөр зам руугаа хөрөнгө оруулалтын, бодлогын янз бүрийн асуудлууд хийх гэхээр энэ одоо 50-50 гэдэг хувьч нь бол яг нэг үг хэлэхэд бас гай болж байгаа харагддаг. Бид нар мэднэ шүү дээ, мянганы сорилтын сангаар бас энэ төмөр зам руу юм орох гэсэн ингээд гацчил байсан. За, дээрэс нь одоо энэ Японы зээлийг, 30 жилийн зээлийг төмөр зам руу хийдсэн. Мэдээж энэ үр ашиг, төмөр замаас гарсан ашигын 50% ашигаа бол мэдээж Орос улбааны улсын тал авчил байсан байж таараа. Тэгээд дараа нь ингээд зээл төлөх болохоор бид нар энэ одоо бүтнээр нь биш юм шиг зөрүүг нь ингээд улсын төсвөөс төлөөд буцаагаа төсөвт төлнө гэдэг нэг юм яриад байж хэ. Энэ тэгээд 22 оны төсөв дээр яаж орсон юм? Орсон зүйл байгаа мó? Тэгэхээр энэ ийм зүйлүүд харагдаад байна. Тэгэхээр энэ дээр бол нэг одоо асуудлуудаа ярьж байгаа юу? Иж бүрэн түншлэлийн хэлцээр энэ төргээд Орос улбааны улстай бид нар зөндөө том том юм, эрх ашиг 100 жил гээд юмнууд яриад байгаа. Энэ дээр ядаж нэг хувь ахиулахч байд юм уу? Эсвэл ер нь Монголынхаа талд шилжүүлж авах мох асуудлаа ярьж болохгүй мó? Төмөр зам чи одоо маш чухал штэ. Одоо яг энэ нэрээ ингээд хаагдцсан ингээд хүнд цаг үед төмөр замаар л бид нар нэг голоо зогоож штэ. Тэгэхээр энэ дээр ямар бодлого цааштай барьж байгаа вэ? Энэ хувийн асуудал дээр. Хоёрдугаарт бид нар бас төмөр зам дээр ингээд явж яана л да. Одоо таван толгой зүүн баянгийн зам гэд. Энэ чинь тэгээд бас бид нар хятадын талаас л одоо гацсан Урагшаатар таван толгой гашуун сухаттай зам энтэр ингээд гацсан гэд яриад байдаг. Яг энэтэй холбоотой Оросын талаас бас гацаа орж ирэх тохирч орсон юмнууд байгаа юу? Одоо ингээд холбож байгаа шүү дээ. Хэзээ одоо явах юм? Тэгэхээр энэ зүйлийг тодруулж асуумаар байна. Хоёрдугаарт энэ дахиад бид нар саяхан Монгол улсын ерөнхий сайд Төв аймгийн нутаг дэвсгэрт очоод нээлтсэн Богдхан төмөр зам. Гадуур дахиад энэтэй холбоотой эргэлзээнүүд явж эхэлж байна. Оросын талтайгаа тохироогүй гинлээ, Оросууд нь энийг одоо зөвшөөрөхгүй байгаа гинлээ гэд. Энэ миний урьдчилан тооцоолж хийсэн юм байгаа үстэ. Баах юм хийчээд эргээд нөгөө төмөр зам нь гацдаг, эргээд төмөр замын бодлого солих молих гэд ингээд нэг засаг солигдоод юм уу, нэг дарга солигдохоор ингээд асуудлууд өөр болоо явчих асуудал байхгүй үстэ. Тэгэхээр энийг тодруулж тодорхой хариулт өгөөч гэсэн асуулт байна. За, баярлалаа. За, 83 дахь микрофон дээр ажлыг хариулъя. Алтар сайд. За, туван гишүүний асуултанд хариулъя. Дөрвөн асуулт асуулаа. 1949 оны хэлцээрийг явах вэ гэж Монголын талд 1949 оны хэлцээрийг өөрчлөх санал үндсэндээ дууссаа. Улаанбаатар төмөр зам болон зам тээврийн хөгжлийн яам саналаа өгөөд ингээд болсон. Зүгээр Оросын талтай бол энэ асуудлыг хилцэх ажлын хэсгийг байгуулъя гэдэг шатанд явж байгаа. Тийм учраас энэ яриа хэлцэл цаашдаа үргэлжлүүлээд явна. За, хоёрдугаар асуудал нь 2022 оны төсөвт Орос юм уу, Суус юм уу гэж энэ дөрмийн сан, Улаанбаатар төмөр замын дөрмийн санг нэмэгдүүлэх асуудал бол 2023 оны төсөвт суух учраас 22 оны төсөв дээр ямар нэгэн асуудал яригдахгүй. За, гуравдугаарт нь таван толгой зүүн баян, таван толгой гашуун сухаж чиглэл дээр одоо Оросын талтай ярьсан зүйл бий юу гэж. Холболтын цэгүүдэрээ бол Улаанбаатар төмөр замтай тохироод асуудал шийдэгдсэн. Энэ дээр 100% Монголын аж ахуйн нэгжүүд ажиллана гэдэг дээр бид нар одоо асуудал шийдэгдсэн. За, дөрөвдүгээр асуудал Богдхан төмөр зам Оросуудаа ярьсан юм уу, зөвшөөрөх юм уу гэж. За, энэ асуудлаар бид нар Оросын талд нээлттэй байгаа. Монгол улсын ерөнхий сайд, Оросын холбооны улсын ерөнхий сайдтай утсаар ярихдаа, за мөн элчин сайдтай, өмнө одоо төрийн альчлууд болох үед бид нар нээлттэй ярьж байгаа.
бариад эхэлж байгаа үед орж болно. За цаашдаа дундаас нь орж болно. Төгсгөлд нь ч одоо Оросын албаны улсын талаас оролцох бүр нээлттэй. Ер нь техник технологийн хувьд бол Богдхан төмөр зам, Улаанбаатар төмөр замын үргэлжил байх нь хамгийн зохимжтой хувилбарууд энийг байгаа учраас Оросын талд энэ дээр оролцоход одоо Монголын тал бол нээлттэй. Техник эдийн засгийн үндэслэлийг бид нар ойрын үед Оросын талд өгч танилцуулаад ингээд хэлцээ үргэлжлэнэ. Баярлалаа. За, тухайн гишүүн 1 минут тодруул. За, энэ альва энэ олон улсын гэрээ хэлцээрүүд чинь нэг 50 жил 100 жил гээд ингээд одоо нууцлаас гараа явдаг штэ. Тэгээ энэ одоо гэрээг ер нь ард түмэнд танилцуулах яасан. Ер нь яагаад энэ гэрээ ингээд айл 72 жилийн өмнө явж яснаар ингээд яваад байгаа. Одоо бид нар бас улс байна, хөршүүдтэй хэрвээ том том юм ярьж байгаа бол энэ гэрээн дээр одоо л нэг ажлын хэсэг санал солицох гэдэг нэг юм ярьж байгаа. Энийга жоохон төрөвчлөөч ээ. Нэгдүгээр нь энэ дээр ямар бодлоготойгоо жоохон дэлгэрэнгүй яриад өгчихгүй. Хоёрдугаарт энэ зээл гээд энэ банкны орооноос танилцуулж байгаа танилцуулган дээр 21-25 оны улсын төсөвт гээд ингээд тавьдсан байгаа. Улсын төсөв төлөх асуудал гээд. Тэгэхээр энэ хоёр улс чинь хоорондоо юугаа дөрмийн сан дээр тэнцүү нэмээд илүү зөрүү гарч штт. Энэ зөрүүг төлөх асуудлыг яриад байгаа юм шүү. Энийг тодруулж өгч. За. Банкын за сангийн сайд хариул. Жохлон сайдд микрофон өгч. За, тухайн гишүүний асуултанд нэмж хариулъя. Ер нь ийм юм байгаа шүү. Энэ Улаанбаатар төмөр зам хувийн нээлсэн нийгэмлийн тарифыг бид чөлөөлж өгөхгүй баг улс төрийн шийдвэр гаргаад 20 хэдэн жил болчихно. Тэгэхээр энэ аж ахуй нэгж маань өөрөө ашиг орлогоороо дөрмийн сангаа нэмэх ямар ч боломжгүй явж ирсэн. Яг л сүүлийн хэдэн жилүүдэд эдийн засаг өөрөө хүчтэй тэлж байгаа энэ хүрээнд ачаа тээврийнх нь эргэлт нэмэгдэж байгаа учраас ямар ч ус нэг өөрөө өөрийгөө авч яваад хаагчихгүй яваад байгаа юм. Цаашид энэ Улаанбаатар төмөр зам хувийн нээлсэн нийгэмлийн чин чадлыг нэмий гэвэл бид дөрмийн сангаал нэмэх ёстой юм байна. Тэгэхээр хоёр талаасаа 50-50% нэмнэ. Тэгэхээр энд яригдчихж байгаа 131 тэрэм төгрөгийн 83.7 тэрэм төгрөгийг дөрмийн санд нь оруулахар ш засгийн газар ингээд их хурлд сандаа оруулж ирж байгаа. Энэ юу вэ гэвэл Монголын төр ойрын хугацаанд хэзээ нэгэн цагт төсвөөсөө энэ За сангийн сайдд 1 минут нэмжгээ. Засгийн газраас өргөн мэдүүлсэн төсөл байгаа. Тийм учраас сангийн сайд харуулж байна. За баярлалаа. Тийм учраас ойрын одоо 1-2 жилийн хугацаанд Монголын төр энэ одоо аж ахуйн нэгжийн дөрмийн санг өөрийнхөө одоо ногдсон хувь хэмжээгээр зайлшгүй нэмэгдүүлэх шаардлагатай байгаа юм. Харин төсвөөс нэмж мөнгө гаргахгүйгээр одоо байгаа авлага дөрмийн санд нь шилжүүлээд өгчөөл гэж байгаа. Ийм асуудал байгаа. Тэрэс энд бол ямар нэг тийм хөнгөлөлт хөлөөлөлт байхгүй. Харин ч аль аль талдаа харилцсан одоо юм ашигтай төсвүүдээр ямар нэг нэмэлт дарамтгүйгээр шийдэж байгаа ийм асуудал юм байгаа шүү. За тэр зөрүү 47 тэрэм төгрөг бол үлдэгдэл зээлийнх нь төлбөр юм байгаа. За энийг Оросын талтайгаа хилцээр хийгээд ингээ 25 он хүртэл шатаратаагаар одоо хугацаа графика тохироод төлөё л гэж байгаа ийм 131 тэрэм төгрөг юм байгаа шүү. Тэгээ энэ дотор бол одоо ямар нэг төсвүүдээс дарамт үүсээд хөнгөлт чөлөөлж байгаа тийм октоос тэм зүйл байхгүй харин ч одоо хоёр талдаа харилцсан ашигтай эдийн засгийн үр өгөөчтэй ийм одоо хилцээрийн үр дүн за одоо 83 дугаар микрофон дээр алтар сайд нэмээд тариулчих 1 минут за тэр туван гишүүний асуулт нэмж хариулъя 47.3 тэрбумыг 21-25 он Тэр 83 тэрбум биш 47.3 тэрбумыг Улаанбаатар төмөр зам 21-25 онд улсын төсөв төлөхий. Энэ нөгөө алданга төлж байгаа юм. Өмнө төлөөгүй мөнгөнийхөө алдангийг 5 жил туваа төлөхий. Нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал дээр Улаанбаатар төмөр зам хувийн нийлүүлсэн нийгэмлэгийг байгуулсан тухай зөвлөл холбоот улс бүгд найрамд Монгол Ард Улсын засгийн газрын хооронд хийсэн хэлэлцээр нууцаас гарсан. Одоо бол энэ ард түмэн нээлттэй. Хинч одоо үзэх хэрэгтэй. За зүгээр
өөрчлөлийг гэдэг санал явж байгаа гэрээний дотор маш олон зүйлүүд энд одоо нэг 2-3 минутанд ярьчих болцоо байхгүй учраас би бас туван гишүүнд тусад нь танд тодорхой мэдээлэл өгье. Тэгээ цаг гаргаад таньд цаг авчих. Баярлалаа. За, Улсын хурлын гишүүн Сэндийн Сандаг Өчөр.